За өнөөдрийн хичээлээр Т, Д үсэг юм уу? Та, Да үсгийн тухай үзнэ. Тэгэхээр энэ хоёр үсгийн тухайд үндсэн ямар ялгаа онцлог байна вэ гэвэл нэгдүгээрт энэ хоёр үсгийн үндсэн хэлбэр бол адилхан. Үндсэн хэлбэр гэдгийн тухайд юу хэлж байна гэвэл 7 гişгээрээ амлиулсан хэлбэр нь бол ижилхэн. Өөрөөр хэлэх юм бол Да, Та, Т, Т, Д, Т, Д энэ хэлбэрүүд нь бол ижилхэн гэсэн үг. Энэ хоёр үсгийн үндсэн гол ялгаа нь бол Т бол дэвсгэрэлгүй гүйгүүлэгч. Д бол дэвсгэрэлдэг гүйгүүлэгч. Тэгэхээр зэрэг Х, Х-гийн одоо ижилхэн Т бол үгийн хаанч орсон ардаа бол их шигтэй байна. Өөрөөр хэлэх юм бол Та, Т, Т, То, Ту, Тө, Ту гэсэн хэлбэрээр л тохиолдно. Д бол үгийн дунд болоод адагт ардаа их шиггүй орж чадна. За тэгэхээр энэ хоёр гүйгүүлэгчийн үндсэн 7 гişгээр амлиулсан хэлбэр нь ижилхэн учраас заримдаа уншихад бол урд хойдох үгийн утгаас ялгаж унших тийм шаардлагатай байдгийг бол анхаарах хэрэгтэй юм. За ингээд үсгээ үзье. За 7 гişгээр амлиулсан хэлбэрээ эхлээд үзье. За Та юм уу Да бол үгийн ихэнд ийм хэлбэртэй. Үгийн дунд бол хэлбэр нь өөр болно. Энэ хэвтэ басаа толгой гэж хэлдэг. Эхнийх нь басаа толгой, энэ нь бол хэвтэ толгой гэж хэлдэг. За үгийн адах тохиолдох Да, Та бол ийм хэлбэртэй. За энэ маань Та байж болно, бас Т байж болно, Да байж болно, Д байж болно. За Т, Д гэдэг хэлбэрийн тухайд за энэ толгойг нь яаж бичиж гинэ энэ хэлбэрийг бас сайн харах хэрэгтэй. Энэ бичлэгийн тухайд бол би удаан бичиж зориуд удаан бичдэг бол та бүхнийг дуурайлгаж бичихийн тухайд ийм удаан бичиж байгаа хэрэг. Юус Монгол бичгээр бол бичгээ тийм удаан бичдэггүй. Энэ бол зориуд дуурайлгаж бичих гэж бодож байгаа. То, Ту, До, Ду. За энэ толгойг нь яаж гаргаж ийнэ сайн харж аваарай. За ингээд гидсээ хийчих нь ялангуяа нүгийн дунд оролцож байгаа хэлбэрийн шилбэний хэмжээтэй уртатаад огзомхон эргүүлээд гараа салгахгүй. Тэгээд энэ гидсийг бол бас нийлүүлж бичнэ. За энэ мөн ялгалгүй. Ингээд гидсийг нийлүүлээд тэгээд номын татна. Ту, Ту, Ду, Ду. За ингээд шилбэтэй болохдоо зэрэг үгийн ихэнд орж байгаа Тө, Ту юм уу? Дүүгийн хэлбэр. За үгийн дунд болоод адагт орох хэлбэр нь бол До, Ду юм уу? То, Тутайгаа ижилхэн. За энэ бичих хэлбэрүүдийг бол сайн хараад аваарай. За энэ толгойг Та, Дагийн толгойг яаж хийж ийнэ энэ томхон нэг бичи яг эхлээд хараад аваарай. Эхлээд ингэж зураад энэ нуруулда хүртэл гараа салгаад дараа нь эндээс нь аваад тэгээд шүдэ хийгээд доошоо татна. Энэ үгийн дунд тохиолдож байгаа хэвтэ толгойг бол мөн ингээд за дээрээс нь залгаад бичнэ. Шилбэний хэмжээтэй урт татаад гараа огзомхон эргүүлээд гараа салгахгүй. Тэгээд одоо гидс хийхэд бол гидсээ бол дээш нь нийлүүлээд ингэж татна. Энэ бол зөвхөн хэлбэрийг ийм хэлбэртэй бичнэ гэдгийг харуулж байгаа хэрэг. За энэ хамгийн гол нь бол өнөөдрийн хичээлээр ер нь Та, Да үсгийн тухайд мэдэх ёстой зүйл бол Д гүйгүүлэгчийн үгийн дунд болоод адагт дэвсгэрэлж ордог тэр хэлбэр. За Д үгийн ихэнд бол ийм хэлбэртэй. За үгийн дунд бол хоёр хэлбэр байна. Д-гийн тухайд.
За нэг ийм хэлбэр. Нөгөө нь бол дэвсгэр хэлбэр нь бол гидс шүднээс бүтсэн энэ хэлбэр. За энэ хэлбэрийг бол их онцгой анхаарах хэрэгтэй. Үгийн адагт бол нэг ийм хэлбэр бий. Гидс сүүлнээс бүтсэн нэг ийм хэлбэр бий. За тэгэхээр зэрэг энэ хэлбэрүүдийг хаана ямар хэлбэр нь тохиолдох ёстой вэ гэдгийг анхаарч аваарай. За энэ бол үгийн дунд дэгийн энэ бол игшгийн өмнө тохиолдох хэлбэр. Энэ нь бол гийгүүлэгчийн өмнө буюу дэвсгэрлж ордог хэлбэр нь. Гийгүүлэгчийн өмнөх ордог гийгүүлэгчд тогтоож болно. За энэний тухайд бол зөвхөн энэ бол бичлэг одоо гажалттай өвөрмөц бичлэгтэй эд дид гэдэг хоёрхан үгэнд л тохиолддог. Эд барааны эд дид дарга гэдгийн дид эд гэдэг хоёрхан үгэнд л энэ хэлбэр тохиолдно. Бусад бүх үгэнд бол энэ хэлбэр тохиолдно. За энд бас нэг зүйлийг анхаарахад бол бид бол монгол үчгээр гадаад үгийг бичих тухай бол дараа үзнэ. За гэхдээ гадаад үг бичихт бол энийг шууд ялгаж бичнэ. Өөрөөр хэлэх юм бол үгийн эхэнд тэг ингэж бичдэг бол гадаад үгэнд үгийн дунд тэг бас ингэж бичээд үгийн адагт тэг ингэж бичээд үгийн эхэнд дэг ийм хэлбэртэй үгийн дундч ийм хэлбэртэй үгийн адагт ийм хэлбэртэй үндсэн хэлбэрээр ялгаад энэ гадаад үгэнд бол бүх гийгүүлэгчийг дэвсгэрлүүлж бичиж болно. Энэ маань гадаад үгийг зөв уншихын тухайд бол ингэж бичдэг. Тэгэхээр энэ бол зөвхөн гадаад үгийн тухайд бол ингэж бичнэ гэж ойлгож авах хэрэгтэй. За зөвхөн монгол үгэнд ганц нэг өвөрмөц бичлэгтэй үгэнд бол үгийн ихэнд ийм хэлбэр тохиолддог. За энэ бол дүн гэдэг үг байна. Жишээлбэл үр дүн юм уу? Үр дүн гэдгийн дүн. Энэ үгийг бол ингэж бичиж одоо жаншиж ирсэн. За мөн энэ үгнээс нь үүсмэл үгэнд бол мөн одоо дүгнэх гэж бичих юм бол бас л дүн нэ хүү. За түрүүний хичээл дээр бас бид нэр ярьж байсан. Дүгнэх гэдэг үг бол одоо ертөнц цагийн монгол хэлнээс бол дүгнэх гэдэг энэ үгийн язгуур нь дүг. Одоо яг энэ байгаагаар нь задлах юм бол дүг гэдэг үг болно. Ийм үг монгол хэлэнд байхгүй. Тийм учраас энэ ягаад дүгнэх гэдэг үгчээр дүгнэх гэдэг үгийн язгуур нь бол дүн. Тэндээсээ дүн нэхүү. Тийм учраас дүн гэдэг энэ язгуураа эвдэхгүй тулд энэ дүн нэхүү гэж бичдэг. Дүн дүгнэхүү. За энэ бол өвөрмөц бичлэгтэй үг. Түүнээс гадна одоо дун гэх юм чилэнг юм уу төвдөөс орж ирсэн зарим гадаад үгэнд бол үгийн ихэнд бас монгол хэлэнд гаднаас орж ирсэн үгэнд бол ийм толгойтой бичнэ. За одоо энэ хэлбэрүүдийг энэ үгийн дундуулаад адагт дэвсгэрлж орсон дээгийнхаа орсон жишээ үгнүүдийг харж тэндээс нэлээд тодорхой болох байхаа. За утга гэж бичиж. Оо тэгээ дэвсгэрдээ энэ гэдэшүүд бол дэвсгэрдээ тэгээд ха утга. За энэ яг байгаагаар нь одоо айлгуулах юм бол уу байна, дэ байна, ха байна. Тэгэхээр ортон цагийн кирилл бичигт бол бид утга гэж бичдэг. Үнэн дээр бол монгол хүнийг яг зүгээр дуудахын тухайд бол ялангуяа настай шиг хүнийг дуудах юм бол энд бол гааг хэлэхгүй хаал хэлнэ утга. Хаал хэлдэг. Энэ бол утга гэдэг энэ бол яг монгол дуудлагаараа байгаа хэрэг утга. За тэгэхээр энд тохиолдож байгаа энэ оо тэгээд энэ гидс шүд бол дэвсгэр дэ юм шүү. Тэгэхээр зэрэг эндээс бол бид өмнөх хичээлүүд л анхааруулад байгаа энэ олон шүд гидсийг алийг гийгүүлэгч алийг их шиг вэ гэж ялах хай гэж яхан самуурч магадгүй. Энэ бол тэр үеийн систем монгол бичгийн хэлэн бол их шиг гийгүүлэгч их шиг гийгүүл салаачилсан байх ёстой. Нэг дор бол 2 а юм 2 э орохгүй тэр л дүрмээрээ энийг бол ялгаж уншина.
За нөгөө талаас бол ингээд зөв бичээд ирэхлээр зэрэг утга гэдгийг ингэж бичдэг гэдэл нэг бичээ сурчих юм бол үгийн хааж байсан энийг бол энэ нь дээн хаа байна уу гэхгүй хүн бол бүтэн одоо үгнээсээ бол уншчихдаг учраас тийм зовлонтой биш юм аа. За дадах гэдэг үгийг бичиж. Да дэвсгэр дэ тэгээд хуу. Энэ бол орчин цагийн монгол хэлний бол дадах. За яг байгаагаар нь бичвэл да гайлгэлвэл дад хуу. Дасаж дадахын дадах. За дараа нь нэгдэх гэдэг үгийг бичиж. Нэг гэдэг язгуур нь байна. Нэгэ гэж бичдэг. Тэгээд нэгд хүү. Нэгдэх гэдэг үгийн язгуур бол нэгийн тоо. Нэгийн тоог бол нэгэ гэж бичнэ. Тэгэл нэгд хүү. Нэгдэх нийлхийн нэгдэх. За дараа нь илтгэл гэдэг үг чи и лэ дэ хэ илтгэл. Бас энд байгаа бол дэгийн дараа бол гэ ерөөсө тохиолддоггүй. Энд бол хэл байгаа. Илтгэл. Ерөөсө бид одоо хэлж байгаагаа сонсох юм бол илтгэл гэж хүн хэлдэг. Илтгэл гэж энд хэл хэлдэг. Илтгэл. За тэтгэх гэдэг үгийг үчи. Тэтгэх. Тэглээ зэрэг ингэж бичиж байгаа үгнээс бол за тэтгэх гэдэг үгийн язгуур нь бол чи аавч тэтгэх гэх юм бол тэтгүү гэж бичих нь байна. Үйл үгийн үндс нь тэтгүү шүү гэдэг энэ үгийн үндсийг бол ялангуяа үйл үгийн үндсийг сайн шийдлээрэ гэдгийг бол хичээл болгонд анхааруулж байгаа. Тэрийг сайн анхаарч тэмдэглэж яваарай. За одоо үгийн адагт орсон, дэвсгэрж орсон дэгийн жишээг үзье. Ард гэдэг үг чи дэ. Ард. За энийг задлаад харах юм бол ааван араван тэгээд дэвсгэр дэ. Ара тэгээд дэ. Ард. Энэ монгол хэлэндээ бол энэ ард гэж эрийн дараа их шиггүй ингэж хэлэхэд бол хэлдэггүй. Энд богино их шиг бол одоо ч гэсэн хэлж байгаа. Шинэ үсгийн дөрвөнд л бичдэггүй болохоос биш. За ингээд энэ самбарт тайлбарлсныг нэг удаа сайн хараад ав да. За дэвсгэр дэг үгийн адагт орж байгаа дэвсгэр дэгийн жишээг сая ард гэдэг үг үзсэн. За цааш нь бас нэг хоёр жишээ үзье. Болд. Болд. Хатан болд, болд төмрийн болд. Хүний нэрний болд ч гэсэн тэр үгнээс гаралтай учраас болд. Энэ дэвсгэр дэ болд. За урд. Урд тажид гэдгийн урд. Ури дэ. Урд. За нөхөд гэдэг үг. Нөхү дэ. Нөхөд. Морд. Мори дэ. Морд. Энд бол үгийн төгсгөлд байгаа энэ гидс сүүл бол дандаа дэвсгэр дэ. Болод, урд, нөхөд, морд. За энд анхааруулаад хэлчихэд энд бол олон тооны дэ дагавар. Одоо нөхөр гэдэг үгэн дээр нөхөр гэдэг дээр энэ олон тооны дэ дагавар залгаж байгаа хэрэг ирнэ гээгддэг. Тэгээд нөхөд болж байна.
Морь гэдэг үгэн дээр олон тооны дээ залгаад морид болж байгаа. Тэгэхээр зэрэг олон тооны дээ дагавар бол дандаа ийм дэвсгэр дээ байна. Өмнө хүүхтэй нь бол хамт хүчин. За үүнтэй яг холбоо тайлбарлахад бол өнөөдөр дээтэй үсгүүдсэн өх оршихын тийн ялгалын дагаврыг бол одоо та бүхэн үзэх боломжтой боллоо. За өх оршихын тийн ялгалын дагавар бол Т Д байдаг. Тийм үү? Аавд, гарт, хүнд, түүнд, үүнд гэдгийн дээтэй өх оршихын тийн ялгалын нөхцөл. За энийг бол Т-г нь бол туу гэсэн хэлбэртэй. Д нь бол дуу гэсэн хэлбэртэй. За энэ дор нууха хаалт нь гүйчихье. Хуучин ном судар унших юм бол энд нь тур түр гэсэн энд нь дур дүр гэсэн ийм хэлбэр тохиолдно. За энийг бол өх оршихын тийн ялгалын хуучин хэлбэр гэж ойлгоорой. Энэ нь бол өмнөх үг нь нэр үгэвэл тур түр гэж уншина. Өмнөх үг нь эр үгэвэл энэ өмнөх үг нь нэр үгэвэл энийг тур, энийг дур гэж уншина. Өмнөх үг нь им үгэвэл энийг түр, энийг дүр гэж уншина. За ер нь аман дуудлаганд бол дор тор гэж уншаад байдаг. Харин энэтэй холбогдуулаад нэг хэлэхэд бол энэ монгол бичгээс шинэ үсэгтээ одоо хөрвүүлж бичихтэй тэр зүгээр хожмын аман монгол аман дуудлагын заахта дор тор гэж уншдгийг тэр чигээр нь буулгаад жишээлх юм бол мөнгө тэнгэрийн хүчин дор гэдэг дор гэдэг өөр үгтэй дуудаад тэгээд одоо бичээд байгаа нь буруу. Мөнгө тэнгэрийн хүчин гэрэл шинэ үсгээр бол тэгж буулгах ёстой. Тэр дор торыг тэр чигээр нь буулгачих юм бол өөр үгтээс хамуурна. Сүүлийн үед тийм одоо алдаа бас гарч байгаа. Тэрийг бас анхаарах хэрэгтэй. За энэ яаж зулах дүрмийг мэдж авахын тулд нэг ийм хиймэл үг тогтоох хэрэгтэй. За бид гэрэл үсгээр бичихье. Багар сад гэж. Багар сад гэдэг маань за энэ монгол игүүлэгч байна. За энэ г бол ирэмүүгийн г хоёулаа төгсгөлийн г. За ир. За эсгийн игүүлэгч бид нар үзээгүй. За д үзсэн. Тэглээ зэрэг б ирэмүүгийн аг ик ир с д. Энэ гийгүүлэгчүүдийг бол энэ бүгдээрээ дэвсгэр гийгүүлэгч. Өөрөөр хэлэх юм бол үгийн дунд болоод ардаа гişиг орж чаддаг гийгүүлэгчүүд. Энэ гийгүүлэгчүүдийг хатуу дэвсгэр гэж хэлдэг. Тэгээд тэрийгэ тогтоохын тулд бол одоо Монгол ваавар гэдэг шиг хялбархан тогтоох аргаар багар сад гэж тогтоодог. Тэгээд эдгээрээр төгссөн үгийн дараа тууг залгана. Бусад гийгүүлэгч юм уу ихчгээр төгссөн үгэнд энэ дууг залгана. За энэ дүрмийг сайн анхаарч аваарай. Үгийн ихэнд орсон ДТ гэж байна. Хэлбэр адилхан. За үгийн дунд орсон ДТ-гийн хэлбэр. Үгийн адагт орсон Д, эд гэдэг хоёрхан үгэнд тохиолддог хичээлээр ярьсан шүү дээ. За одоо үгийн дунд дэвсгэрлж ордог Д гэж байна. Гэдэс шүднээс бүрдсэн үгийн адагт ордог дэвсгэр Д. Гомдол хойлвол өшөө болно, гол бэлхвал үер болно.